Яг энэ Монгол улсад байгаа одоо нэг одоогийн сүүлийн тоогоор бол нэг 12 мянган орчим хүүхэд бол төгслийн бэрхшээлтэй хүүхэд байна гэсэн юм тоо статистик байгаа юм. За тэгээд тэр хүүхдүүдийн баг үндсэндээ энэ цэцэрлэгийн насны хүүхдүүд тийм ээ. За ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийн цэцэрлэг одоо ерөнхий боловсролын сургуульд хамрагдлт бол баг үндсэндээ нэг 50 хүрэхгүй хэмжээнд байна гэсэн үг. А тэгээд цаана бол баг үндсэндээ нэг 6000 7000 орчим хүүхэд бол одоо хүн тэлбэрийн ийм хүчлийн бэрхшээлтэй хүүхдүүд дээр яаж энэ боловсролын үйлчлэгийг одоо чанартай хүртэмжтэй өргөх вэ гэдэг энэ их том асуудал болчиход байгаа юм л да. Тэгээд ганцхан одоо энийг бол бид нар энэ боловсролын үйлчлэгийг гэдэг талаас нь биш, ерөөсөө энэ яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд төрөөс үйлчлэгээ үзүүлж байгаа энэ эрүүл мэндийн үйлчлэгээ, за халамжийн үйлчлэгээ тийм ээ, нийгмийн хамгааллын үйлчлэгээ, за энэ боловсролын үйлчлэгийг цогцоор нь одоо яавал бид нар зөв одоо үзүүлж чадах вэ? За өнөөдрийн Монгол улсад байгаа энэ эрүүл мэндийн энэ салбараас үзүүлж байгаа энэ үйлчлэгээ, боловсролын салбараас өгж байгаа үйлчлэгээ, халамжаас өгж байгаа үйлчлэгээнд хоорондоо нэгдүгт уялдаа муутай байна. Одоо тэр хүчлийн бэрхшээлтэй өгч эрүүл мэндийн үйлчлэгээ хэрэгтэй, халамжийн үйлчлэгээ хэрэгтэй, боловсролын үйлчлэгээ ч гэсэн хэрэгтэй байхгүй. Тэгээ хоорондоо нэлийн уялдаа нэгдүгт муутай байна. За хоёрдугаарт бол яг энэ чиглэлд зарцуулж байгаа энэ санхүүжил баггүй мөнгө гардаг мөртлөө яг үрдэн мөнгө алга. Өнөөдрийн одоо юу гэдэг юм бэ? Нэг Монгол улсад байгаа 12 мянган хүчлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн ар гэр, аав ээж, одоо асрын хамгаалагч нар нь үнэхээр энэ төрөөс үзүүлж байгаа боловсролын үйлчлэгээ, эрүүл мэндийн үйлчлэгээ, халамжийн үйлчлэгээ сэтгэл хангалуун байна уу гэвэл энэ бол нэг тийм хариулт, сэтгэл хангалуун байна гэсэн хариулт гарахгүй болов гэж бодож байгаа. За тийм учраас одоо өнгөрсөн нэг сараас ахуудаад сар бүхэн боловсрол шинжилгээ ухааны яам, эрүүл мэндийн яам, хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам хамтраад сар бүхэн нэг нэг одоо сэдвэр эхний сард одоо боловсролын чиглэлээр, дараагийн сард эрүүл мэндийн чиглэлээр, дараагийн сард одоо халамжийн чиглэлээр гэдэг юм уу, энэ явуулж байгаа төрөөс явуулж байгаа үйлчлэгнүүдээ хооронд нь яаж уялдуулж сайжруулах вэ гэдэг чиглэлөөр их тийм юу гарах хэвээр том акц дэвшил гарах хэвээр юм байна гэдэг энэ уулзалтыг одоо манай яамнаас санаачилж зохион байгуулаад энэ жил одоо 3 сард 3 дахь удаагийнхаа уулзалтыг гэж сар бүхэн болно гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээд тухайн одоо өнгөрсөн сард ямар ажлууд хийж гүйцэтгсэн, ирэх сард ямар ажлууд гүйцэтгэх юм. А 2023 он төлөвлөж байгаа ажлуудаас юу авах вэ, тийм ээ? За 24 оны одоо засгийн газрын мөрөө хөтөлбөр төр тусгсан, мөн алсын хараа одоо 2050 төр тусгсан яг нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд үзүүлж байгаа төрийн үйлчлэгийг шинэ шатанд гаргахад одоо ямар асуудлууд толгомдоод байна вэ гэдгээл одоо зөв одоо гаргах чадъя. Өмнөх асуудал бол төр нэг талаасаа дандаа юм үйлчлэгээ үзүүлэгч маягтай яваад байдаг. А гэтэл нөгөө үйлчлэгийг авж байгаа хүмүүс маань одоо яг тэр сэтгэлдээ хансан одоо сэтгэлд нийцсэн тэр үйлчлэгийг авч чадж байгаа нэгдүгürt. За хоёрдугаарт бол тэр үйлчлэгийг авж байгаа улсуудынхаа бидний санаа бодол зөвлөгөөнүүд их бага авдаг байсан юм. Эдний оролцоог их бага оролцуулдаг байсан юм. Тийм учраас одоо ингээи 3 дахь удаагийн зохион байгуулагдаж байгаа энэ уулзалтанд бид нар яг Монгол улсад байгаа энэ төрийн бас байгуул хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах чиглэлээр байгуулагдсан энэ төрийн бас байгуулгынхаа бүх оролцоог ер нь хангая гэж байгаа. Ер нь үндсэндээ бол нэгдүгтээ нэг 60 70 одоо юм төрийн бас байгууллага байх шиг байна. Тэгээ чааштай төр заавуулчгүй одоо энэ бүх үйлчлэгийг өөрийнхөө нуруунд дээр авч явах гэдэг хотлоо. Ягаад гэвэл боловсруучны асуудал байна, тийм ээ. За тийм учраас бид нар энэ Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхд, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд үйлчлэгээ явуулж байгаа төрийн бас байгууллагынхаа чадвархийг бэхжүүлье. За хүний нөөцийнх нь асуудал дээр нь төрөс тодорхой туслая. За одоо хамгийн наад захын жишээ хэм бол яг нэг хил засалч, тийм ээ, хөдөлгөөн засалч, хөдлөмөр засалч гэдэг юм уу. Яг ийм нарийн мэрэгчлэр шаардлагатай байгаа тэр хүмүүсийг одоо боловсролын зээлийн сангаас нь дэр тэтгэлгийн нөгөө сургаад, за тийм магадгүй одоо бидний нөгөө тусгай цэцэрлэг, тусгай сургууль гэдэг энэ ойлголтыг хоцрогдсон байна. Дэлхийн улс орнуудад ер нь ингээд хүүхдүүдийн ингээд нэг хэсэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн нийгмээс салгаад ингээд аваад ингээд салгацдаг тийм үйлчлэгнээс их хоцрогдсон байна. А тийм учраас чааштай бол одоо бид нар ерөөс энэ тусгай сургууль, тусгай цэцэрлэгүүдийг яг хөгжлийн дэмжих юм цогц төв болгож зохион байгуулах хэрэгтэй байна. Тэнд нь эрүүл мэндийн үйлчлэгээ байх хэрэгтэй, халамжийн үйлчлэгээ байх хэрэгтэй, боловсролын үйлчлэгээ байх хэрэгтэй. Яг нэг цагийн үйлчлэгээг авах энэ боломжоор нь хангая. Яг одоо юу гэдгийг бүр хүн тэлбэрийн одоо ийм бэрхшээлтэй хүүхдүүд дээр магадгүй бид нар гэрээр нь очиж тийм ээ мэрэгжлийн багш нар мэрэгжлийн одоо хөдөлгөөний засалч гэдэг юм уу, хэл засалч хүмүүс ингээд энэ үйлчлэгээ гэрээр нь одоо очиж үзлэх энэ тогтолцоо бол одоо бид нар шилжүүлэх ёстой юм байна. Ингээд л нөгөө төрөөс энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд зарцуулж байгаа энэ мөнгө илүү их үр дүнтэй байх юм байна уу гэсэн ийм л бодолтойгоор яаж вэ? Тэгэхээр миний хувьд бол өнөөдрийн одоо энэ хилцвэлэгт яг энэ нөгөө сэргийн засгийн мэрэгчлэнүүдийн тэнхмийг
төлөвлөж ирсэн. Тэгэхээр яг хөшлийн бэлтгэлтэй хүмүүс шаардлагатай сэргийн засах мэрэгчлэнүүд Монголд одоо тэг ямар байдлаар бэлтгэж байгаа. А энэ мэрэгчлэнүүдийг Монгол улсад цаашдаа одоо нэмэгдүүлэхийн тулд одоо эрүүл мэндийн ам болон боловсролын ам тэг нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн амны хамтарсан одоо энэ ажлын хэсэгт бол одоо тулгумж байгаа асуудлуудыг бол одоо танилцуулах тэг ийм зорилготой ирсэн байна. За бодлогын төвшөнд бол нэгдүгээрт нь сургалтын төлбөрийн асуудал байсан. За энэ асуудал бол сая одоо засгийн газрын 236 дугаар тоо тогтоолоор шийдэгдлээ. За тэгээ сая бол боловсролын сайдын одоо ихтгэл дээр бол одоо энэ сургалтын төлбөрийн асуудал бол одоо шийдлүүд нь бол бүрэн гарсан байна. За одоо төгсөж гарж байгаа мэрэгчлэнүүдийн хувьд бол одоо төгсөөд яг ажлын байрн дээрээ одоо тий цалин болон одоо бусад нийгмийн одоо хангамж хууль эрх зүйн орчны үед бол одоо сайжруулах зүйлүүд байгаа. Ялангуяа эрүүл мэндийн даатгалтай холбоотойгоор гүйцэтгэлийн санхүүжилттэй холбоотойгоор сэргийн засгийн одоо тусламж үйлчилгээ бол онцлог байдлаар тусгадах юм шаардлага ус байгаа. Ашүсийн солихын сургуулийн бие бэлдэр судлалын тэнхмийн багш Батлам. Дээ Батлам. Хэрэглэх Монгол улсад нэмийн бүртгэлгүй 11 нэмийг үеийн онцлогоо нэмжлэгээ нэмэлцүүлэн бас цааврыг боловсруулж баталсан гэдгийг бас таарахтай байна. Энэ хүү ажлын хэсэг тушаалын хэрэгжүүлэлт үнэлгээ хийж шаардлагатай бол шийдвэр мэндийн хамгаалалт амьдралын чандрыг сайжруулахад чиглэн одоо хамтран ажиллах чиглэлээ бол бэлтгэсэн процент тухай бас энэ засгийн газрын хурлаар тэмдэглэл бол гаргасан. За ингэснээр бид цаашид бидний арилга гадамшаалын хэрэгний улмаас босоод бүтээлсэн хөдөлгөөлийг баг тэр удаа хамтарсан хөдөлмөр шилтэй хүүхдэд хөдөлмөрийн цогц гэмтээ